Байгаль орчин аялал жуулчлалын сайд Саран Гэрэл за Дэлхийн банкны Монгол дахь суурин төлөөлөгч Андрей Михнев тэргуутай төлөөлөгчдийг хүлээн авч уулзлаа. Уулзалтаар хөрсний бохирдлыг арилгах, за нөхөнж орлонгоос татгалзах, үндэсний усаараа иргэдийг найдвартай хангах болон ус нөөцлөх зэрэг өргөн хүрээнд хамтран ажиллах талаар санал солилцсон. Дэлхийн банкны суурин төлөөлөгч Андрей Михнев Монгол улсын засгийн газрын төвшөнд болон байгаль орчин аялал жуулчлалын салбар тулгамдаж байгаа асуудлууд тэдгээр дэлхийн банкны зүгээс хэрхэн тусалцаа үзүүлэх хамтран ажиллах ямар шийдлүүд байгаа талаар санал солилцохыг хүссэн юм а. Манай улсын хувьд дэлхийн банктай хамтран агаарын бохирдол, усны менежмент, хөрсний бохирдол, ховортсон ан амьтдын үржүүлэг, нутагшуулах, аялал жуулчлалын салбарын үйлчилгээний асуудал хэрхэн хамтран ажиллах боломжтойг салбарын сайд онцлоо. Мөн хөвсгөл нуур болон туулгалаа хамгаалах, нөхөн сэргийх ажил Дэлхийн банкны хамтын ажиллагаа томоохон хөшөр болно гэдгийг уулзалтын үеэр онцолчлаа. Дэлхийн банкны хувьд байгаль орчин аялал жуулчлалын аюул байдлыг анхаарлаа хандуулж байгаа юм байна. Тиймээс хэд хэдэн төсөл хөтөлбөрүүд их хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. Тухайлбал Улаанбаатар хотын байгаль орчин тахалтай үйлдвэрүүдийг хотоос гарах төслийг эхлүүлжээ. Үрдөнгөө өгсөн томоохон төсөл хөтөлбөрүүдийг хамтран хэрэгжүүлж, Монголын байгаль орчныг хамгаалахад хамтран ажиллахыг Дэлхийн банк онцлоо. Манай улс иргэдтэй зориулсан хүнсний бүтээгдэхүүн өөрсдөө үйлдвэрлэж эхэлсний 90 жилийн ой тохиож байна. Өнөөдөр махан бүтээгдэхүүн, талх нарийн бов, ус ундаа зэрэг 330 гаруй үйлдвэр аж ахуй нэгж бий болжээ. Улс орны аюулгүй байдлын хамгийн том үзүүлэлт болдог энэ салбар ойн хүрээнд олон талт ажиллаж зохион байгуулахаар төлөвлөжээ. За баяг гэхээсээ илүү хүнсний аюулгүй байдал үйлдвэрлэгчдэд дэмжсэн бодлого бий болгохоор зорж байгааг хүнсчдийн холбооны удирдлагууд хэлж байна. За Монгол улс 1930 оноос эхлэн дотооддоо өөрсдөө хүнсээ үйлдвэрлэж эхэлсэн гэж үздэг. За ингээд энэ онд Монгол улсад хүнсний аж үйлдвэрийн салбар өршөгдсөний 90 жилийн ой тохиож байна. За 90 жилийн ой хүрээнд 330 гаруй хүнсний үйлдвэрийг багтаасан Монголын хүнсчдийн албан олон ажлыг зохион байгуулахаар төлөвлөжээ. За тухайлбал хүнсний салбарын 90 жилийн ойг тохиолдуулан за хүнсний үйлдвэрийн салбарт ажиллаж байгаа ажилчид болон за мөн оюутан сурагчдын дунд хүнсчин миний бахархал сэдэвт хэсэг өвчлөгийн уралдааныг зарлаж шилдэгүүд нь тодорсон байна. Тэгээ 90 жилийн ойнхоо хүрээнд хүнс хөдөө аж ахуй хөнгөлөлтүрийн яам, Монголын хүнсчтэй холбоо ер нь зангидаад нэлээд ажлыг хийхээр төлөвлөсөн ажлаа түрүүчээс нь хийгээд явж байгаа. Эхний ээлжинд бол хүнсний салбараа олон түмэнд таниулж энэ салбарыг бахархах сэтгэл төрүүлэх тийм үүднээс бид нөгөө хүнсчин миний бахархал гэдэг ийм эсэвчлэгийн уралдаан зарласан байна.